За, би гоё тайлбарлая за юу. За, сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Бид хоёрын ээлжилт нэгэн шинэ бичлэг тавтай морилно. Тэгэхээр бид хоёр одоо гоё одоо ундаануудыг за юу ингээд нүдээ ингэж энүүгээр дарж боож байгаад тэгээд амталж үзээд таах байгаа. Тийм. Одоо бид хоёр бас бичлэг хийгээгүй удсан байна. Тэгээд бид хоёр одоо онгойлгоно. Бид хоёр ингээд саруулаар уйл гэж бодож. гэж манай даах вэ? Хөөе, энэ арай. Йой. Хөөе. Йой, энэ арай шүү. Хөөе, Амар уу. Ингээд Яа. За, бид хоёр онгойлгуулсан. Арай гэж онгойл, эмээгээр онгойлгуул. За, одоо хоёлаа ялагдсан нь эхлэе. Ялагдсан нь амталж эхлэе. За. Бид хоёрын саруулыг хараа. Тийм. Аймар гоё саруул. За, хай чул удаа уугуул аль нь дийлэх вэ? Ус мөс цас. Yes. За, чи эхлэх юм байна. За, чи тэгвэл За, би бариад өгье. Нэг л удаа амтлана. Олон жимс. За. Үгүй. За. Зөв хэлснийг нь яг энэ тал руугаа, буруу хэлснийг энэ тал руугаа хийчихье за юу. За. Би буруу хэлсэн баг. Лууванч. За, би зүгээр бариад чи зүгээр л амссан юм. За, болно. Ха. Хамбар хуцаа. Окей. Тийм ямар гоё хөгжилтэй. Чамд гоё мэдрэмж төрж байна уу? Аймар хэцүү. Йоо, чи миний амыг гинэ. Гарыг. За. Луу. За юу. Яа, гэхдээ надад бол аймар гоё сонирхолтой байна. За. Зам юм уу? Нэг бол бас нэг тийм шар. Шараа. Тийм, нэг бас уц үзэмтэй адилхан нэг юм ногоон байсан шүү дээ. Аа, за. Тэр хоёр нэг нь ах. За, усан үзэм би өгч. За, үгүй тэр нөгөө чавгатай ногоон чавгатай байх. За. Нөгөө нэг юм бөөрөнхийтэй ногоон. Цэцэн мөцөгтэй. Би яг харагдаж байгаа бол би ингэ сууч дөө. За. Мм. Нөө амтад хуатай гэдэг юм байна. За. Үнэ. Лууван шиг ч юм шиг. А, тоор ч юм уу? Тоор. Миний тэнэг тэнэг царайг хасаарай за. За. Чи буруу Хасна гэж гэсэн оруулна. Энүүгээр дөрвөн юм да. Одоо чи яг алийг тэгжээсэн санаж байна уу? Үгүй юу? Үгүй, энэ хам бургацсан юу? За. Энэ хам бургацсан. Хам бургацсан. Тэгвэл тэрний өмнө хам бургацсан гэж хэлсэн нь юу ах? Анар а, за мэдэхгүй. За, солихгүй. Манго байж магадгүй. Буруу юм хэлсэн шүү дээ. Уучлаарай. Манго. Окей. Гэхдээ ямар олон ундаа вэ? Би ядарчлаа гэж. Хоёр камерт хоёр шинэ харуулаарай за. Тэгвэл чиний камер жижигрээд байна. Йоо, чи миний гарыг уулаа. Черритэй. За. Аль нэг юм черритэй хаа. За. За, чи нүдээ аньж байгаа дотор ч гэсэн нүдээ аниарай за. Дотор аньсан. За. Бид хоёр аймар шударгаар тоглоно гэж би биендээ амласан. За. За. Энэ амтдаггүй ундаан юм уу? За. Наац ямар сонирхолтой амттай. За, энэ амтдаггүй байна. Үгүй, наац яг юу юм бол? За. За, яг юун дээр тогтох юм? Тэгэхээр амтч юм. Үгүй ээ. За. Гуай дээр тогтох уу? За, амтдаггүй. За, олон жимстэй. За. Өтгөн юм аа. Би бараг бүгдийг буруу таагаад байгаа. Би амьдралдаа ийм юм хийж үзэж байгаагүй. Оо, манай муур яваад өглөө. Үнэ чайс. Анар. Бааха. За. Энэ хам бургацаа юм уу? Яа. За. Юу юм бэ? Юу юм? За, гялс хэл. За, анар. За, окей. Энэ талд нь байгаа нь Зөв. зөв. Энэ талд нь байгаа нь зөв. За, одоо аль одоо За, хамгийн сүүлийнх. Хамгийн сүүлийнх шүү. Ус үзэм. Одоо улаан үзмийн ус үзэм гэж гараад ирвэл гоё. За. Тэгээ нэр энд нэр нөгөө нэг юунаас бус жүжигчнээс болсон бүгд байгаа. Энэ буруу таасан, энэ зөв таасан. Йоо, чи зүгээр хам боргоцсон хэдэн удаа хэлэх юм бэ? Энийг усан үзэм гэж наас. Ус үзэм биш юм уу? Биш. Черри юм уу? Черри. За, одоо би Наа, энэ черри шиш магадгүй би бодож л байсан шүү дээ. Би нүдээ хайлаа. Аймар хэцүү. Эхлээд ингэж өрчөөд тэгээ надад амсуулна шүү за. За, энэ миний сурвал шүү. Окей. Яа, за. За. Гэхдээ яа, аймар хэцүү. Одоо ингэж шүү заяа. Ингээл нэг онгойлгосоод ингэж харуулаад тэгээд амсуулаад явна за. За, би мэдэж байна нэ за. За. Би нөгөө Манай найз чи. Аа. Чиний тал энэ юм харуулсан. Йоо. За. Яа. За. Энэ төрлөөс нь амсуулах гэж байна. Хам боргоцой. Би энэ төрөлд аймар дургүй. Би угаасаа мэдж байгаа болохоор би угаасаа аймар дургүй. Дараагийнх нь энэ төрлийг амсуулах гэж байна. За. Усан үзэм. Ногоон усан үзэм. За. Энэ төрөл. Гуайтай. За. Болох гэж байна. Нөгөө ногоон чавга. Ногоон бас нэг тийм. Энэ л аймар хурц үнстэй. Оранжтай аймар гоё шүү. Оранж бол би шууд. Яг гуайг буруу тасах. За, энэ төрөл. Энэ төрлийг амсуул. Одоо жоохон хоёул чанга хайж шүү заа юу. Нэг гол. За. Ямар амттай вэ? Тоор. Тоор уу? За. Тоор бүр аймар хурц амттай. Би бас тооронд дуртай л дээ. Одоо энэ төрлийг амсуулах гэж байна. Гэж байна. Яа, ихтэй ямар Аа, амсаарай. Энэ гуайтай юм шиг байна. За. За. А. Одоо энэ төрлийг амсуулах гэж байна. Энэ черри юм уу? Яг черри хаа. Черри? Би нээрээ алим гэж алимтай төрөл гэж ерөөсө бодоогүй. Нээрээ алим байгаа юм уу? Байгаа. Алимтай төрөл нь байгаа. Гэхдээ би яг тэр хамгийн ихэнд таадаг гуайтай юм угаасаа Би бүр алимтай төрөл байгааг ерөөсөө мартчихаж. Тааш миний амтан оожхоос алим байсан юм байна л. За, одоо энэ төрлийг амтлуулах гэж байна. За. Анар. Анартай. Энэ төрөлийг амтуулах гэж байна. За. Тоор. Йоо, өмнөхтэй юу гэсэн бэ? Энэ яг тоор амтагдчих. Одоо энэ төрлийн амтлуулах гэж байна. Лавэ. Алим. За. Яг би ямар тоор ямар сонин юм бэ? Луу. Нэгтэй хандаа яг тоор шиг амттай байсан. За. За, одоо хаалтаа авч болно. Авах юм уу? Ав. Оо. Чи нэг гуай гэж Манго байсан юм лүү? Оо, олон юмстэй тоор байсан уу? Тоор. Йоо, би ямар лаг юм бэ? Чи амар лаг юм аа, лаг. Би лаг гэдэг мэднэ. За. Би дараагийнх нь заяа. Дараа нь ингэж нэг амталж шүү. За. юм уу? За, энэ ганцхан миний мэдсэн дөрвөө тоглох гэж байна. За, энэ гоё юм. Яа, зөв. Надад уурласан л гэж хэлээд байна. Би уурлнаа. За, чи энэ төрлөөс, энэ ундаануудаас аль төрлийн унмаар байна? Энэ төрлөөс би усан үзүүтэй. За наа. Тэгээд Болоо. Оо. Би дуртайгаараа штэ. Би дуртайгаараа биш штэ. Би аль юм? За, яг би энэ черри чинь би маш сайтай. Чи бас усан үзүүтэй дуртай юу? Үгүй юм. Юу чи наад хоёр шийч. Оранж дуртай юм уу? Энэ нь бол би тэгээ оранж тэд нартай. Үгүй, оранж биш, манго тэд нартай. Тэр төрөх юм. Тэгээ би одоо мангог нэг аа тиймэрхүү байх бол. За. Ирээ тавьчих юм уу? Тавьчих. За. Ямар л хэлэх гээд би амар цагаан усаас амар дуртай. Тэгээ оранж усаар би бас. Тэмцээн чихрийн чихэр. Юу чихэр вэ? Аа. Ингэн хоёулын энийг урлаж байна. За. Би энэ гурвыг ууна. Чи дараа нь энэ гурвыг. А гэхдээ энэ хоёрыг нь тавьчин заа. Тэгэхээр би энийг уусны дараа чи ятгаа уuna. Аа, за. За. За, би энийг яриад жоох. Тэгэл би уугаад дуусгах юм бол яах юм? Тэгээ харин чи уугаад дуусчихмал чи ялна. А би уугаад дуусчихмал би ялна. Аа, за. Аа, тэнгууд чи гол нь миний энэ аягануудад огт хүрч болохгүй. За. За, эхлээд би энийг уугаад дуусгах штэ. Тэрний дараа чи ингээд энийг уур дууссаны дараа хоёулаа би энийг уугаад тэгээд хоёулаа би чи наадахаа би энэ хоёрыг ууна гэсэн үг. Тэгээ уурлаа заа. Энэ чинь easy юм биш. Тэгээ гол нь чи миний аяганд огт хүрч болохгүй штэ. Мөн чиний аяганд хүрэхгүй шүү. За. За. Ай, намайг хол тавь. Хол тавь юм. Тоглох гэсэн чинь. Яа, чамайг яагаад үлээнэ гэж би бодсонгүй. Би нөгөө ардын энэж хийжээ гэж үзчихсэн байхгүй юу? Тэгээд уул нь аавтайгаа тоглолт, аав нь тэгээ холж өгчдөг байхгүй юу? Тэгээд тэгсэн чинь амар санаатай үлээч. Би яг хүрэж таад аа нэрээ тийш гэдэг үл үлээс. Үгүй, би зүгээр л аав тийш гэж бодоогүй, зүгээр л шууд үлээч шин. Амар айкуутай маа бүр. За. Одоо Ану надад нэг тоглоом тоглуулна гэсэн. Тэгээ би ерөөс юу ч мэдэхгүй юм бэл. Намайг тэгээ хурдан суугаад. За. Тэгээд тэр өрөөнөөс одоо ороод ирчихсэн байна. За, энийг нь ингэ тавьчихъя. За. За, би байгаа шүү. За, тэгэхээр ингэнэ. Хэдүүл би нэг манготой жуус бариа авч цаана тавьчих. Миний бичлэг гэсэн харуулж. За, одоо энэ жуусыг ингээд энэ хоёр сав. Хийчин заяа. Нөгөө хоёрт нь хийхгүй. Би бас ардын энэ жижигээ санаа авсан бол. Санаа авсан гэж яг дүүрээсэн болно. За, тэгээд энэ хоёр жүүстэй, энэ хоёр жүүсгүй байгаад энийг жүүстэй, жүүсгүй, жүүстэй, жүүсгүй болгоно. За, зөвхөн нэг л аяга хөдөлгөнө шүү заяа. Нэгхэн аягыг ингэж хөдөлгөнө. Ингээд хөдөлгөнө. Тэгэл өөр нэг аяганд хөдөлгөж болохгүй. Нэг л аягыг хөдөлгөнө. Тэгээд жүүстэй, жүүсгүй, жүүстэй, жүүсгүй болгоно. Окей, ойлгосон. За, Байж. алькуугаа санаагаа боллоо. Оо, энийг одоо ингээд энийг ингээд холбол ингэж болохгүй юу? Болохгүй тий. Энэ бол ятч болно л доо. Нэг л аягыг зөвхөн ганцхан аяг хөдөлгөнө шүү. Энд ерөөсөө хөдөлгөх болохгүй тий, ингэж ингэж. Нэг л хөдөлгөж болох зав. Гэхдээ нэг л аяг ингэж хөдөлгөнө. Зөвхөн нэг аяг хөдөлгөнө. За, easy, за easy. А, тэгэхгүй. Тэгээд чи өөр. Нэг л аяг хөдөлгөнө гэсэн үг. Ингээд нэг л энэ аягаа л хөдөлгөнө гэсэн үг. Өөр аяганд хүрэхгүй гэсэн үг. Ингэхээр чинь Толгойгоо уралдуулах хэрэгтэй. Аа. Байж тээ, ингээд хийж чинь. Үгүй. Энийг ийш хийх хэрэгтэй юм болов уу? Үгүй. Аа, зөв. Жүүстэй, жүүсгүй, жүүстэй, жүүсгүй. Гайхалтай. Үнэхээр санаатай юм а. За, ундаагаа уу. Ундаагаа ууж гэж. Бас оролдох уу? Чи толгойм ялагдлаа. Жигш. Тэгвэл За, одоо хоёулаа энэс уралдаж байна. За. Тэр сонирхсан чи энэ жижигтэй. Өн жоохон харьцааны ялгаа айгүй их байна да. За, За, одоо хийчихлээ. Аа. Хэдэн юу яа? Аа. Балиарч өгч. Би яаж тэгж бодож чаддаг юм. Тэр ардын жижиг чи айгүй олон аяга байсан дээ. Тэр дээр хоёр аяга хөдөлгөж байсан. 6 аяга л байсан. Нэг л аяга хөдөлгөсөн. 6 аяга байсан, нэг аяга хөдөлгөөл. Бас их чинь шиг нэг аягаа хөдөлгөөд ингээ хийсэн чинь. За. Энэ хоёрыг уух юм уу? Одоо энэ хоёрыг шууд Байж, байж. Ард ардаас нь цувуулаад. За, би харагдахгүй байж болно. 1 2 3 яа. Дуусаа. Би албаар удаан болсон гэх. Байна. За, нэг өгч. Яг гэдэг. За, та түр хүлээж байгаарай. Миний бичлэг Энэ ч гэсэн харуулаач чи юм муухай. Байж. Энэ зоосыг ийсээ. Яа. Энэ жош. Энэ зоосыг ийшээ хийж, ийшээ хийчи. За. Хийлээ. Ингэж маань за дараа нь энэ хоёр салфеткийг ийшээ ингэж чихч. Нэг нэг болох юм байна уу? Ингээд чихчи. Гээд Над зоос гарч ирэхгүй бол чамайг би ална шүү. За, одоо энэ хоёрыг ингээ хийчлээ заяа. За. Одоо чи энэ цаасыг татаж гаргахгүйгээр энэ юуг энэ зоосыг эндээс гаргаж ирэх хэрэгтэй. Тэгэхгүй. Тэгсэн ч угаасаа. За, охин минь аа. Толгойгоо ажиллуул татаж гаргаж болохгүй. Тэгээд зоосоо гаргах. Чи татаа. Үгүй. Энэ бол тэр болохгүй. Тэгсэн чинь энэ бол гарахгүй л дээ. Ер нь гардаг юм уу? Энэ бол гарах боломж байгаа. Тэр гаргасан юм. Гаргасан. Хм. Йоо. Ямар аймар. Йоо, санаг сабаки маань юм. Йоо, энэ охин ямар ухаантай юм бэ? Чи тэр бичлэг үзсэн юм уу? Үгүй. Оо, татаж. Чи татаж гаргаж ирэхгүй гэдэг тэгэхээр нэг л ингээл хүрч болд юм гэж бодлоо. Йоо, энэ хүүхдийн санааг нэр би гүйцэхгүй юм байна. Өөр санаа. Боли, би явлаа. Өөр юм байна уу? Өөр юм байна. За, дахиад наад юм огт зоосон. Тэ. Шидийг. Аа, хамгийн том нь чи чинь үү? За. 100 юу, 500 юу? Яг дунд зэргийн хэмжээтэй гэсэн. За, наа иймэрхүү хэмжээтэйгүүдээсээ яг 5 байх байна. Амаа. За. За, юу? Одоо бас ингэн заяа. Энэ ингээд таван зоосыг таван зоосыг ингээд тавьчин заяа. Ингээд тавьчин. Тэгээд дахиад хэдэн зоос өгч юм уу? Яриад явчих. За, ингээд энэ тавьчин заяа. За. Тэгээ энийг ингээд харж байгаа уу? Энэ камер. Энэ камер ч гэсэн харагдаж байгаа ах. Миний камер яг би Энэ ингэсэн шүү. За. Энэ бөглөөн бичлэг хийсэн юм. Хийсэн. Энэ бөглөөн дээр энэ таван зоосыг тавьсан байгаа шүү. За, одоо энийг ингэж таглачихна. Энэ дотор байгаа зоосыг унагаа. Гэхдээ энэ саванд хүрч болохгүй. Сүрж болохгүй гэдэг юм. Ингээд Болохгүй. Болохгүй юм уу? Би бас болохгүй. Бас итгэж байна. Ээ, ингэж авч байгаа л хөө явуулж болно шүү. Бас санаатай. Сайн. Яа, гэтээ би үнэхээр бууж өгмөөр байна. Яа, би яах вэ? Ингээд тавь. Ингээд. Чамайг Тэр ах хэлсэн. Хэлэх юм ах хэлсэн. Хийчих юм байхгүй. За. Шууд би бол гарган шууд зааж өгөхөөр. Тийм. Тэр нь жоохон ташуулж тавьсныг нь харлаа би. Би бол Үнэн юм уу? Үнэхээр зөв юм уу? Яа, би ч үнэхээр бууж өгмөөргүй байсан. Тэгэхээр миний IQ хүлчихлээ. Йоо, би юм юм. Ер нь бол ингээд За, давс хийгээд ирлээ. Нэлээд их давс хийсэн. Гурван халбага давс хийсэн. Гурван амны халбага хийсэн бүр. Амрагдаж байна уу? За, хэнээс эхлэв, хаж хүлээ одоод ярьснаас эхлэе. За, хожигдсноос эхлэе. Яа. За, ярьснаас хайрцаг даагуур аль нэлгээ усмас цас. Ааш. За. Чи арай л ойртой дамд. За. Ямар хэцүү. Ганц үлгээл чи амны өндөг чи яа чи? Тийм, миний амны бүтэц би яг дийлэхгүй юм. Бид нарыгаа ингээд чи Үлээ үздэй. Болохгүй шүү дээ. Унагаач. За. Нүүрлэж алхаж шүү. За. Аим. За, би одоо энэ хүн шиг үе заяа. Ундаа бэлдэж. Яа, би бөөлжих байхаа. Би өглөө 10 мандарин идсэн. Сая би баахан ундаа халсан. Нэр багтай нэг. Аа ха ха. Яа. За би өөрөөсөө багтаж үзье. Өндөр байл юм. Би яг мэдгүй. Зүгээр л. Шүл болоо. Би ингэ чадахгүй. Өндөр нас. Өндөр ухаасан. Тийсэн. Оо, би болсон одоо. За чи яг. Би зүгээр. Аа, айгаад байгаа юм уу яагаад? Оо. Оо, би ахиа уух юм. Үн байна. Тү. Айган үлээ. Аймар муухай юм. Оо, би сая албаар үлээсэн юм аа. Чи. Яг Одоо би эхэлнэ. Я бо. Оо yeah. Би энэ муухай нэг юм. Don't worry, I was bad байгаа нэр. А би би. Оо, Тэгэхээр байхгүй шүү. Оо, ядаргаа. За. Би ахиа Тэг гоё унаа. Чи яг наад хоолын сундаа бол бөөлж тэр аймар зав. Зав бас. Чи чи. Энэ аймар чихэртэй юм байна. Шууд бөөлж. Холилдол юм болчлаа. Хөөе, лимон байсан тийм. Лимон бол би зүгээр За сүүлийн байна. Гашуун. Йоо. Өнөөдрийн бичлэгтэй хамтарсан та бүхэндээ маш их баярлалаа. Дараагийн бичлэг хүртлээ түр Баяртай. Тэгээд маш их миний Чамаа хэлээрэй. бид хоёрын бичлэгийг үзсэнд маш их баярлалаа. Бид хоёр одоо нэр давсгаа хагарал ундаа уулаа. Тэгээд За. нөгөө нойр байх юм. Юу? Like Like and subscribe. Bye. Bye.